Монголын талаар мэдээлэл ирэхдээ дунд хангалтгүй байдаг юм. За тусуудсан өдөртөө 30 дуудлага ирж зарим тохиолдолд дуудлага цаг орчим үргэлжилдэг байна. Хүмүүсийн амьдралтай санаа чилээс асуудал байдаг ч хин нэгэнд ярьж гадагшлуулж зөвлөгөө авснаар сэтгэлээ засах боломжтой байдаг. За гэхдээ асуулаа ярих ихтэй таах сонсогч олдохгүй байх үед таагийн хандлага байна. Хэрэв цаг гарган таныг сонсох сэтгэлээсээ зөвлөх хүн олдохгүй тохиолдолд сэтгэлийн эрүүл мэндийн үндэсний төвийн 800-2030 байдгаа гэдгийг та мэдв. Тос утсанд яг учир олохгүй байгаа усрамсны хөвгөт хүүхдээ хараад хэсгээ сууж байгаа юм гэдэгээр нийгмийн олон асуудлаар хандлага байна. Өөрийгөө гинтээдэг тийм одоо сэтгэлийн юм уу гэхгүй. А яг тэр асуудлыг өөртөө тулгуурсан. Өөрөө болохгүй гэж мэдээд байгаа юм нэ. Өөрийн илүү тэр үйлдэлүүдэд олон дахин хийдэг. Сүүлийн үед мөр хурцтай байгаа. Би ингээ яах мэдэхгүй байна. Одоо ингээ тэр үйлс ингээ олон ингээ давтагдчих юм бол яванда юмэд ажилтгүй амиа олох үйлдэлч болж магадгүй шинжтэй байсан учраас тэгээд манай юм шиг хүүхдийн юм шиг цагаа бүтэлтэй байхгүй. Тэгэхээр би юу байсан? Хүлээ авахаар яа орой цагаар ирээ үзүүлчихээ хилээд өчтөр үзүүлээ дараа хамт авцсан байсан. 1800-2030-д 2019 онд 3149 дуудлага ирсэн бол 2021 онд хамгийн өндөр буюу 3300 дуудлага ирсэн. Зарим 2024 оны эхний хавчгийн байдлаар 3524 хүн зөвлөө мэдээлэл авсан байна. Сандруу ажилтнууд ажиллаж эхэлсэн өмнө нийт дуудлагын 30-50% алддаг байсан байна. За харин одоо дуудлага бүрийг алдахгүй авч зөвлөгөө мэдээлэл өгч үрдөнтэй ажиллах хичээж байгаа үед алдсан хэлж байгаа юм. Яг одоо амин орлох бодлоо ч юм уу тэгээ залгаж байгаа хүмүүс нэг байдаг тухайн хүмүүс бол тусламжийг үзүүлдэг. За тэгээд яг эргээд нөгөө хүмүүс тусламж авч юу гэдгийг холбоохоор бас шалгадаг. Хэдөө яг амин орлох бодлоо эсвэл ямар нэгэн байдлаар юм үйлдэл хийсэн тохиолдолд тааш хүмүүс шинжэж хандараа гэж зөвлөдөг. Тэгэхээр эргээд бас яг нөгөө манай ч юм уу эсвэл дүүргийн өөр босоо дэмжих хандсан нөгөө хүмүүстэй холбогддог. Нэг зөвлөгөө мэдээлэл авсан хүмүүсийн дийлэнх нь нойр хүдэл, гэр бүлийн асуудал, сэтгэл готрлын улмаас хандсан бол хүүхэд өсвөр үеийнхдээ дуудлагын зовлох шалтгаан нь аутизм, сэтгэл зүйн хямрал, дэлгэцийн хэрэглээтэй холбоотой дуудлага гэж байна. Танд ч юм асуудал тулгарч хамгийн татгаа мэдэхгүй бол цаашид хэрхэлт талаар чиглэл зөвлөгөө авахд нэгтэй байна. Хадрын шинийн хэмжээний төсөлд үйлчлэхэд нэми төсөв 10 тэрбум төгрөгийг төсөлсөн байна. Гэвч өнөөдөр хүртэл зургийн хэлтэйгүй зүйл барьсан тодорхойгүй байна. Түл өнөөдөр ирүүлмийн